улсын хурлын дарга гэх юм биш үү те. Монгол Улсын ерөнхийлөгчөөс 2021 оны 2 дугаар сарын 24 өдөр улсын хурлын дарга зандашдарт Монгол Улсын үндсэн хуулийн цэцэн гишүүн би буруу засаасан. Улсын хурлын дарга гэх юм биш үү те. Монгол Улсын их хурлын дарга гомцоогийн зандаштар танаа. Монгол Улсын ерөнхийлөгчөөс 2021 оны 4 дугаар сарын 22-ны өдөр Е24 тоот алтан бичгээр 25-р тухай алтан бичиг өргүүлсэн. Үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томлох үндсэн хуулийн цэцэн гишүүнээр чөлөөлөх тухай Улсын хурлын 2021 оны 3 дугаар сарын 26-ны өдрийн 31-р тогтоолыг бүрэн эрхийн хугацаанд дуусар болсон тул шарын зөвхөн Монгол Улсын үндсэн хуулийн цэцэн гишүүнээр чөлөөсөх гэсэн 2-р хэсэгт. Үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 1 заасан үндсэн бүрэн эрхийн хүрээнд дагуу эсгэлөө хориг тавьж байна. Үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1-р хэсэгт үндсэн хуулийн цэц 9 гишүүнээс бүрдэн эдгээрийн 3-ыг улсын хурал, 3-ыг ерөнхийлөгч, 3-ыг улсын дээд зөвхөн санд болгосноор улсын хурал 6 жил хугацаа томилно гэж заасан бөгөөд Монгол Улсын үндсэн хуулийн Монгол Улсын үндсэн хуулийг чандлан цохиулах баталгаа болж байх ёстой. Үндсэн хуулийн цэцэн гишүүн үндсэн хуулийн цэцэг байгуулах түүний гишүүдийг томилж хөлөөлөх асуудал улсын хурал дур зоргийн байдлаар хандаж үндсэн хууль болон бусад хуулиар олгодоггүй ерхий хэдлэх боломжгүй гэж үзэж байна. Тухайлбал үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 4-р хэсэгт үндсэн хуулийн цэцэн дарга гишүүн хууль зөрчүүлэлт анх хэлгээсэн байгууллагын сандлыг үндэслэн улсын хурал эргүүлэн эгүүлэн татаж болно гэж заасан. Үндсэн хууль энэ заалтыг эрх бүхий байгууллага хэрэгжүүлэхдээ үндсэн хуулийн цэцэн гишүүнийг нийт зааж эгүүлэн татах сандаа улсын хурал тавихаас биш үндсэн хуулийн цэцэн гишүүд хууль зөрчсөн тул санал болгож томилуулсан хүмүүсийн аль нэгийг нь эгүүлэн татъя гэж гэх байдлаар санал тавих боломжгүй нэн тодорхой юм аа. Үндсэн хуулийн цэцэн гишүүнийг санал болох болон томилох бүрэн эрхийг тогтоосон үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1-р хэсэг мөн үүний нэгэн адил хэрэгжих ёстой бөгөөд бүрэн эрхийн хугацаанд дууссан гишүүд аль нэгнийх нь оронд энэ хүнийг томилоорой гэдэг тал зассан мөн тодорхойгүй саналаар асуудлыг шийдвэрлэх нь хууль жосон нийцгүй гэж мөөдсөж байна. Дамжин сүрэнгийн солон шарын цогтой нарыг улсын дээд шүүхэд санал болгосны дагуу Монгол Улсын их хурал 2013 оны 12 дуусар 26-ны өдрийн 70-р тогтоолороо үндсэн хуулийн цэцэн гишүүнээр томилжээ. Үндсэн хуулийн цэцэн эдгээр гишүүд нэг өдөр нэг тогтоолоор томилогдож бүрэн эрхийн хугацаанд нэгэн зэрэг мөн дуусгарулсан байна. Гэтэл улсын дээд шүүх бүрэн эрхийн хугацаанд дууссан үндсэн хуулийн цэцэн 2 гишүүний оронд нэг хүнийг санал болгосон байх бөгөөд ингэхдээ тухайн хүнийг дээс олон 9 цогтой нарын хэнийх нь оронд санал болгосноо бүрэн эрхийн дагуу нэг мөр шийдвэрлэхгүй орхитуулсан үндсэн хуулийн зөрчил тогтолж байна. Үндсэн хуулийн биелэлтэнд дээд хяналт тавих түүний заалтыг зөрчсөн тухайд үнэлт гаргах маргааныг магадлан шийдвэрлэх бүрэн эрх бүхий үндсэн хуулийн цэцэг хууль зүйн альваа зөрчил маргаангүйгээр байгуулах нь санал болох болон томилох эрх бүхий байгууллагуудын үндсэн хуулиар хүлээсэн үүрэг юм а. Харамсалтай нь өнөөдөр улсын дээд зөвх санал болгох бүрэн эрхээ бүрэн хэрэгжүүлж чадхгүй төртлөө гагцхан үндсэн хууль захирагдаж ажиллах ёстой үндсэн хуулийн цэцэн үндсэн хуулиа илэрхийлж зөрчсөн байдлаар маргаан үсгэх хэмжээнд очлоо. Гаргасан шийдвэр авч чадахгүй болтлоо улс төрийн нөлөө дарамтанд орж хараат бус байдлаа бүрэн алдаж байна. Энэ бол сайн зүйл огт бишээ. Үүнийг Монголын ерөнхийлөгч төрийн дээр нам ноёлж үндсэн хуульч бас гажууд нь засаг төрийн тогтолцоо, нам төрийн тогтолцоонд иргэн шилжиж дарангуулын дэглэм алгуурхан болож тууштай сэргэж байгаагийн нэг илрэл гэж мөн үзэж байна. Монгол Улсын шүүхэн тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25-ийн 8-нд болоод үндсэн хуулийн цэцэн гишүүд нэр дэвшүүлэх эгүүлэн татах хууль заасан үндэслэл бий болсноос хойш 30 хоногийн дотор санал гаргах зөвхөн улсын дээд шүүхийн бүрэн эрх байхаар хуульчилсан. Энэ хүрээнд Монгол Улсын ерөнхийлөгчийн хамгийн газраас улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч тандаж үндсэн хуулийн цэцэн гишүүн санал болгосон Эрдэнэ булганыг бүрэн эрхийн хугацаа нэгэн адил дууссан дээс олон 9 цогтой нарын хэнийх нь оронд санал болгосон талаар улсын дээд шүүхийн аль бизнесийн байр суурь саналыг тодруулан ирэхийг хүсгэд тус шүүхийн хамгийн газрын даргаын албан үүргийн төр орлон гүйцэтгэгч гис амар дэлгэр үндсэн хуулийн цэцэн гишүүний холбоот хууль заасан үндэслэл журмын дагуу үүрэгт ажилласан чөлөөлөх томлох бүрэн эрх улсын хурлд хадгалж байна гэсэн утга бүхий хариуг мөн эргүүлжээ. Үндсэн хуулийн цэцэн гишүүнийг үзмжээрээ томилж чөлөөлөх эрхийг улсын хурлд холбоот хууль нь олгоогүй бөгөөд үүнийг улсын хурлын бүрэн эрхийг тогтоосон үндсэн хуулийн 25 дугаар зүйлээс мөн тодорхой харж байна. Мөн үндсэн хуулийн цэцэн гишүүнийг улсын хурл зөвхөн үндсэн хуулийн 65 дугаар зүйл заасан дагуу санал болох бүрэн эрх бүхий байгууллагуудын саналаар томилж чөлөөлнө гэдэгт мар харахгүй юм а. Монгол Улсын шүүхэн тухай хуулийн 26 дугаар зүйлээ 26-ийн 1-р хэсэг
Улсын дээж өхөний нийт шүүгчтэй хурлаар энэ хуулийн 25-8 заасан асуудлыг хэлцэн шийдвэрлэж тогтоолт гаргаж заасан тул Жэ Эрдэнэ улганы дээс олон 9 цогтой нарын хэнийх нь оронд санал болгосон талаар улсын дээж өхөний албан ёсны байр суурь саналыг тус шүүхийн тамийн газрын даргаан албан үүргийг төр орлон гүйцэтгэгч биш улсын дээж өхөний нийт шүүгчтэй хурлаар гаргаж илэрхийлэх нь хууль ёсны болно. Улс орны тусаар тогтнол иргэдийн эрх хэрэгжлөөний гол баталгаа болж үүдэг үндсэн хуулийг чандан зохиох үндсэн үүр бүхий үндсэн хуулийн цэнгэ шинэ хууль зүйн зөрчил маргаангүй байгуулах нь мөн улсын хурлын үүрэг юм аа. Тиймээс улсын хурл энэхүү хоригийг хүлээн авч үндсэн хууль болон Монгол Улсын шүүхийн тухай хуулиар улсын дээд шүүхийн бүрэн эрхийг шууд хамарж байгаа үндсэн хуулийн цэнгэ шинэ томилгооны асуудлыг зохих зурмынхаа дагуу шийдвэрлүүлэх шаардлагатай байна. Түүнчлэн бүрэн эрхийн хугацаанд дууссан дээс олон үндсэн хуулийн цэцэн гишүүнээр үлрэн ажиллах хүсэлтэд улсын дээд шүүхэд илэрхийлсэн боловч нийт шүүхчдийн хуралдаанаар дэмжээгүй байх бөгөөд улсын дээд шүүхийн шүүгчд 2 удаагийн санал хураалтаар түүнийг үндсэн хуулийн цэцэн гишүүнээр ажилуулахаас татгалзжээ. Энэ нь улсын дээд шүүхээс үндсэн хуулийн цэцэн гишүүн санал болгосон Жэ Эрдэнэ улганы солонгийн орон томилох хууль зүйн тодорхой үндэс болно гэж бас мөн үзэж байна. Мөн улсын хурал Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 103-р зүйлийн 103-ын 1-р хэсгийн цэцэн гишүүний чөлөөлөх саналыг анх илгээсэн байгуулга нь улсын хурлд ирүүлсэн бол хууль зүйн байнгаар энэ асуулыг 7 өдрийн дор хилцэн санал дүгнэлт гаргаж нэгдсэн хурлаанд оруулна гэж маш тодорхой заасан хуулийн залтыг ноцтойгоор зөрчиж улсын дээд шүүхэд цогтой чөлөөлөх санал гаргаагүй түүнчлэн цогтой чөлөөлөх асуудлыг хууль зүйн байнгаараар хилцэж санал дүгнэлт гаргаагүй байхад чуулганы нэгдсэн хурлаанаар шууд хилцэн шийдвэрлсэн төрийн үйл ажиллагааны үндсэн зарчимд огт нийцэхгүй байна. Иймд хоригийг зохих хууль журмын дагуу үндсэн шийдвэрлэж өгнө. Монгол улсын ерөнхийлөгч Шалмагийн батлага. Анхаарал тавьсанд баярлалаа. За одоо хоригийн талаарх хууль зүйн байнгын орооны санал хүлтийг улсын хурлын гишүүн хууль зүйн байнгын ороонд санал дэгийн